Амар одоо ингэ харуулчих юм уу? Та хэд хармаар байна уу? Юу гэж бодож байна? Like ASMR. Яа яг энэ ирүүл надад бүр амар таалагдах байхгүй бүр ирүүн бүр ингээд нүсээ тайчмаар ирүүтэй болчихсон байгаа гэсэн. Hi guys, шинэ влогт тавтай морил. Яг одоо өглөөний бараг 7:50 болж байна. Бид хэд одоо студ руугаа явж байна. Номныхон cover shoot хийх гээд Cineplus гээд маш хол идэм байна. Бараг тэц 3-аас цаашаа явахаар ингээд студдтэй бид ингээд явж байна. Oh my god, I cannot believe it. Ингээд finally нөгөө номныхоо зураг авалтыг хийх чинь таад өмнөх влогийг үзсэн бол бид нар бүр фейлцэн мөрчүүд байгаа учраас яг одоо энэ мөрчин ингээд болох гээд яг явж байгаа би бүр амар баяртай байна. Өчтөр яж итл амар бороо ороод би нөгөө ойдлчингийнхоо гэрээс нь очиж нөгөө улаан нүмергөө авах гэсэхгүй юу. Тэгсэн чинь манай ойдлчингийн гэрлөө баг үер мүер болоо. Шүний 12 хүртэл төгжрээд манай нөхөр баг шүний 1 гэж яхад миний гахав нэг авчирч өгөөд би яг шүний 1 30 мөрчд баг шүний 2 цагт би өөрөө өмсөж үзээд авчлаа гэдэг тийм юмтай болсон. Зураг авалт руугаа явцгаая. Манай мейкап чи ирсэн байна гэж байна. Тэгээ таад харж байгаачлан маш бороотой байна. Тэгээ нүрэ бодуулна гэсэн миний нүрэн дээр ингээд нэг таад анзаарч нөгөө жоохон хөрцөн байгаа. Нүрэндээ би нэг зүү тавилж үтсэн. Facial acupuncture гэдэг. Тэгсэн чи ингээд жоохон сүдс нь хаграад ингээд цус гараад тий хөрчтэй юм байна. Бүр амар хөрцөн нүртэл явчихэд тэгээ мейкап араа дарна гэж найдчихна. Нөгөө газар олох гэж боо юм болж байна. Тэгээ сая бүр юу югарч явчих вэ? Ийцсэн бороо орцсон болохоор бүр бүх юм амар шалбагтай бүр амар устуулж штэ. Би бүр амьдралтаа анхудаа зураг авалтанд ийм хол газар явж үзэж гээ. За ирчлээ. Мейкап болчлоо. Үсэс болчлоо. Юуг нэг айгу нойрмог ирсэн гэсэн чи нүрэ бодоод тавсч амар сэрэг харагдаад байна. Сормоос нь брэйв гоё юм байна. Яг бүтэн наадгүй юм ш тий. Би чин өдөр тутамд аим сормоос наадгүй. Ийм зураг авалтан дээр ингээ наахаар бүр шал өөр харагдахаар айгу гоё юм л. Өдөр тутамд сормоос наахаар юмс. Сормоос наахаар нэг юм вау фактор нь багц болчдаг. Хаяа нэг наахаар бүр ингээ айгу гоё юм л. Зүгээр л энгийн гоё минимал байгаа зүгээр ингээ өөрийнхөө фичрүүдийг л гоё тодтгсан тийм мейкап хийлээ. Тэгээ үсээ болохоор жоохон энэ дөлгөөнтэй. Тэгээд энэ дээр нэг улаан нүмергөө нүмерч учраас эхлээд хоёр зураг авалтыг байгаа. Эхнийх нь болохоор яг номны book cover, хоёрдугт нь болохоор арай жоохон чөлөөт нэг юм ажил хэрэгч пичактай зураг авалтыг байгаа. Номны cover photo shoot дууслаад манай зурагчин төмрөө өөрөө айгүй гоё creative санаанууд гаргаад бас ингээд тэгээдээ малаагаа авчих дээрээс нэг авч үзье айгүй гоё санаа гаргаад ер нь бол анх орж ирсэн нэг юм төсөөллөөс бол шал өөр илүү гоё бүтээлч тийм зураг авалт боллоо гэж бол үзэж байна. Төмрөөгийн баг хамгийн тийм формал зураг авалт миний номны cover болж таарах шиг боллоо. Цаа чин дандаа тийм creative зураг авалт хийдэг болохоор гэхдээ энэ яг юм өсөр насны хүүхдүүдэд зориулсан учраас бас таг зүгээр ингээ сууж байгаа шээ. Бас гоё бүтээлч байх нь бол айгүй гоё. Эцсийн дүндээ айгүй гоё болно гэж бодож байна. Ньюц айгүй амжилттай боллоо. Них ядарсан зураг авчихсан амар ядраад шв. Одоо болохоор альбны хувцастай бас нэг жоохон гоё professional shoot авчиж гэж бодож байна. Энэ vlog нийцэс тайд гоё зураг авалтын зурнуудаас нь хараарай за. Одоо гоё урлынхаа өнгийг жоохон өөр болгоч байна. Өөр зураг авалтын ч юм уу арай жоохон өөр болгоч байгаа. Тэгээ зүгээр сайн нэг tip хэлмээр санагдлаа. Хэрвээ таид ингээд зураг авалтанд орж байгаа бол ер нь бол бүх хүндээ захирагдах хэрэгтэй байдгийн шүү. Яг зураг ахуулж авах хүн те makeup artist бүсчин одоо зурагтлаач зурагчин бүтэнд нь яг захирагдал яг үгийн дагаад ишээ гээл ишээ бас ингэж ахгүй л үгүй энэ миний үнцэг биш энэ ингэж ахах айгүй хэцүү бас байсыг очоод аль зураг харъя та ярья та ямар болж ингэж харс айгүй тэртэйдэг тэр аль болох бүгдэнд нь ингээ гой хурдан амархан дуусгахын тулд зүгээр л нэг сайн нэг сонсогч сурагч таагч байх хэрэгтэй биш үгүй санагддаг. Би анхны удаа нэг зураг авалтанд орж явахад үс маань ч болохгүй юм санагтаал. Үсээ ингээл амар гараараа ингээл өөрөө ингээл тогтоож мөхтөгөл. Яг нэг үсэн тэнчэнэ эвгүй өргөд байгаа юм санагтаал. Гараараа янзлал. Тэгж болтгүй юм биш шүү. Тэр зүгээр өөрийн чинь сандрал юм билэ. Зүгээр л яг юм манекен шиг зогсох хэвээр юм билэ. Би яг сандрахаараа үсээр амар оролдд тем шүү. Тэгэл үсээ дахин дахин сэгсэглэхэл тэгээд иж болтгүй юм билэ. Ингээл байлгаал. Тэгэл нөгөө нэг зурагчин чи эндээс нь зөндөө үс гарч ирээд энд очоод норгоо дар маргалт юм хүмүүс ирээл бүр өхөр долоолох төлөвчл
хийлээ айцсан юм шиг ус цацаж налчилхын заяо. Тэгэхүн гот яа дотроо бодохгүй. Яа нада амар гүлчичлөөд өгч удаан гот зүгээр идэм билээ шүү. Зүгээр л тэр дугуй усаар нь цацуулаад үсээ янзлуулаарай заяо. Ингээ зураг авалт амжилттай дууслаа. Тэгэхэд би тэд одоо хотын төвдөө буцаад ирсэн байна. Яг энэ блогийг эхлүүлснээс яг одоо л шүү. Тэсүр харагчаах. Тэгтээ мейкап бол үнэхэр гоё нэ. Яг ийм гоё мейкап хийчихээр ингээ юу хийх өнөөдөр юу хийж болох вэ гэд ингээ гэгэлцээд байдаг. Зурагнуудыг манай зурагчин яг шилж одоо нэг шортлист үсгэж хагаад бидрэл явуулчин. Тэндээс нь харж агаад шийдэх болно. Та хэд бас бид ирэх үед нь харуулаад бас гоё санал хүсэлтэй ч нэг авах болно. Манай Ариун Академи Sports Day болж байна. За тэгээ бид тэг жил бүрийн яг 100 нээлттэй гой тохируулаад спорт өдрөлг хийдэг байгаа. Би өөрөө ер нь спорттай гоо хайртай өссөн учраас бас академийнхнийгаа спортлог байгаас ээ гэж амир хүсдэг. Бөөндөө маш гоё спорт өдрөлг хийж байгаа. 3 эсрэг 3-ын тэмцээн зохион байгуулна. Одоо болохоор зүрэг авалтаа дуусчаад их Монгол талаас руу явж гин. Тэгээд хэдүүлээ очиод спорт өдрөлгтөр хамтдаа байцгаая. За хай гайс богнохон мэдээлэл өгчөй тайд те. Юнител-ийн нэг л цэнгэл гэдэг нэг гоё юм гарсан байна. Энэ болохоор цэнгэлэгч картын урамшуул юм байна. Тэр юнител ашигладаг бүх хэрэглэгч одоо өдөр тутамдаа ашиглахад хамгийн төхөрөмжтэй 1900 төгрөгийн дижитал карт гарсан байгаа юм шүү. Тэгэхээр та хэд энийг Toki app руу ороод нэгж болон data эсгээс авах боломжтой байгаа. За тэгээ нэгж датагаа нэг дураас аваад хайртай хүмүүстэйгээ холбоотох social media-гаа хөтлөх тийм ээ. За тэгээ ажлын амжуулалт гэх мэт зүйлсээ хурдан шуурхай хийцгээгээрэй. Зааланд ороод ирлээ. Манай хүүхдүүдийн маань тоглолт эхэлсэн байна. За тэгээ 3 эсрэг 3 эмэгтэй эрэгтэй баг тусдаа явж байгаа. Төрөө жил болохоор эмэгтэй эрэгтэй холимог хийсэн. Энэ жил болохоор тусдаа ирж байгаа. За манай хоёр сурагч Батгэрэл болон Ууган Цэцэг буюу Лоли ирсэн байна. За сэтгэл ямар байна? Тэгээ харж байгаа юм ингээд айгүй гоё сайн. Энд бол эмэгтэй 3-3 болж байгаа. Тэгэд эрэгтэй 3-3 болж байгаа. Шууд ингээд хоёртын үзэшгээр байна те. Гоё юм аа. Оролцож байгаа хүмүүстэд айгүй сонирхолтой ах шиг байна. Тэгээд айгүй гоё байна. Зундаа нэг гоё бүх хайвуудынхаа хөтөлбөрийнхөө хүмүүстүүдийг цуглууллаа. За тэгээд өвөлтөө ч гэсэн бас нэг гоё цуглууллаа. Тийм гоё reunion хийдэг бай гэж бодож байгаа. Оо! Өглөө 8-аас хуралддаг. Тэгээ сая хурал явж явж байгаа. Тэгээ манай нэгдсэн багийн хурал дууссны дараа надтай одоо миний хувийн брендийг хариуцдаг хүн хуралддаг. За тэгээ дараа нь манай үйл ажиллагаа хариуцсан менежер надтай хуралддаг. Ер нь бол ингээд дараа араасаа бүр тухайн 7 өдрийн маш том хуралуд явж дуусаад одоо таатай ярахад бэлэн болоо гэж ингэ тэгсэн чинь 12 цаг болсон байна. Нэг мэдсэн чинь өглөөний 8-аас тасралтгүй 4 цаг хуралдсан байна. Уикендэр юу болсныг өнөөдөр ярмаар байна. Өнгөрсөн хагас бүтэн цаг өдөр юу болсон бэ гэхээр хэвтүүлээ хагасны өглөө зураг авалтанд хамт явсан шүү дээ тийм ээ. Манай зурагч маань бид нар лөө шортлистэд явуулсан байна. Сонгох шаардлага гарсан. Тэрнээр аяга утсан. Ер нь аль тэр өдөртөө хэлж чадаагүй. Бараг 2 өдөр болсон. Окей. За хэдүүлээ хамтдаа харцгаая. За хамгийн ихний зураг нь ер нь аль ингээм нилээгэрсэн. За эхнээс нь харъя. За вау. Окей. Энэ зураг болохоор энэ босник сургуулийн нөгөө нэг миний төгсөлтийн зургийг рекрет хийх гэж үзсэн гэсэн чинь яагаад тэгвэл энэ ном нь өөрөө миний босник сургууль суралцсан тэмдэглэл тэг өөрийгөө олж нээж хайрлаж бүтээсэн яг он жилүүд юм бүр яг юм оргил үе учраас энэ номоо яг ингээд их сургуультайгаа холбож бичсэн байгаа. Та хэд энэ нөгөө нэг энэ улаан нүмерг нь ямар бүр адраматаа болж иж гарч ирсэн мэдэж байгаа шүү дээ тий. Малхан таран азар манай ажлын нэг хүнд байж таарсан. Тэг бүр айгуус нартай яг юм улаан тууц муцтай
байсан. За хоёр дахь зураг нь болохоор ингээд тийш харсан юм зураг байна. За эдгэртээ ямар ч эдитгүй байгаа шүү. Зөвхөн над руу зүгээр л авсан дөрнүүд байвалцсан байна. За гурав дахь зураг нь ийм байна. Инээцэн дээр шаарсан. Дөрөвт нь инээцэн яг их камер руугаа харцсан. Тавтхан болохоор ингээд жоохон ингээд модель л үг гэх юм юу гэх юм бэ. Энийг болсон чи манай ажлынхаа харчаад зөөлөн мөртлөө хүчрэхэд харагдчихээн. Тэг харцсан айгу тийм зөөлөн мөртлөө айгу тийм өөрийнхөө хүчийг мэдэрсэн тийм харц байна гэж хэлжсэн. За дараачих нь болохоор ийм. Айгугаа зөөлхөн ингээд инээсэн. За энэ бас тийм байна. За энэ болохоор ингээ айгу гоё инээсэн. Ер нь бол гоё инээмсэглэе гэж бид нар айгу ярьсан байгаа. За энэ болохоор зүгээр ингээ гоё зөөлхөн. За одоо яг зөөлхөн гэдэг юм болохгүй. Өө за энэ болохоор амар гоё. Энэ болохоор нэг жоохон нэг юм дээрээс авсан үнцэг байгаа. За тэгээ энэ үнцгийг ер нь бол анх сонгосон шалтгаан нь Hailey Bieber, Kendall Jenner энтрийн нөө Forbes-ийн энэ coverыг бол ер нь бид нар жоохон хараад inspiration авсан гэх юм уу? Тустагаад тэгээ надаа энэ аягүй таалагтаад байгаа ер нь нэг юм өнцгөн арай өөр яг ингээл нэг ингээд суугаад ахвалцсан мэт тий. Тэгээд яг энэ өнцгөрөө бас гоё инээмсэглэж нэг үтсэн байгаа. За тийм малгайгаа авч бас хитэд үтсэн юм. Малгайгаа авсан зургууд нь. Номны cover болохоор яг бас нөгөө хэмжээ нэг аягүй чухал юм билээ. Жишээ нь ингээд дээрээ жоохон зайтай, доороо жоохон зайтай тэгжиж ингээд бичиг орно гэчихэ тийм үү тий. Тэгвэл ингээд малгайгаа авчингууд яг энэ малгайны хар дээр баг нэлийн олон текст бичиж болохоор тэрт бол анх санагдсан баггүй. За энэ болохоор ингээ нээчихсэн. Энэ болохоор яг ингээ жоохон ихц ингээ урагшаага харсан. За одоо болохоор жоохон close up shot-ууд. Энэ болохоор бас манай зурагчны санал болгосон. Бас дэлгэх юм даа ингээ заавал ингээ бүтэн image оруулахгүй зөвхөн яг ингээ нүрийн чинь бүр яг ингээ close up тий ойртуулад нэг авч үзье. Энэ танарт ингээ book cover-аар хэр төсөөлөгч юм тий бас гоё байц. Тэгээ хатрын дэгдлүүдээр ингээ нэр нь ордог ч юм уу тийм байдлаар гэсэн. За юм байна. Жохой нэмсгэлч гэсэн. Тэгээ энэ нөгөө үнцэг болохоор гоём ширнээ нөгөө талаараа бас жоохон нэг юм яг монголчонгоо харагдаад байгаа зүг юм. Монгол яг юм малгай дэжтэй ингээд юм хоёр унжиж орж ирдэг яг монгол үндэсний хувцас өмсөж юм шиг харагдаад байгаа хгүй яг ингээд оюутны төгсөлтийн хувцас гэхээс илүү. Тэгэхээр жоохон бас буруу харагдчих юм болоо гэж бодсон. За тэгээд миний professional shoot-ууд байгаа. Таад professional shoot-уудыг бас авсан vlog-ийн зүйлүүдийг харж исэн бах. Эднэр жоохон юм дараан дуу тийм стилтэй очиж ярэ мэрэ өгдөг энэ тийм зурмураг тавьдаг болохоор ер нь юм мэрэгжлийн чанартай юм зурнууд айгүй хэрэг болтыг надад. Тэгээд жил болгоо ер нь бас боломжоо харж байгаа тийм зураг хадаа аруулчихад бол айгүй зүгээр ээ тий. За надад энэ зурнууд л айгүй таалагдж байгаа. Чөлөөтэй мөртлөө бас яг юм гоё ажил хэрэгч гарцсан тий. Эндээс бас ингэ сонгоод янзлуулсан байгаа. За надад бол хамгийн таалагдсан нь энэ гэх юм уу да. Энэ эсвэл ин кимо нэг юм өөр тишээ харцсан. Тэгсэн мөртлөө бас яг гоо ингэ чөлөөтэй суудсан. Хитрхийн аамир ингэ инээдсэн жоохон сонин санагтаад сая энийг сонгоод явуулсан баг. Энийг бол сонгоод файнал эдит хийлгүүлье гэд. Тэгээ нэг юм аамир ойрхон зураг байсан. Энийг бас би гоё юм болов гэд нөхөртэй харилч манай нөхөр энэ нэг жоохон фейсбүүкийн нэг жоохон нөгөө нэг Макс агентууд айгу ийм зураг даруулдаг шүү дээ тий. Тэгээ тэрнтэй төстэй харагдаад энэ хэрнэ болсон баг. За тэгэхээр зурагнууд нэг иймэр дүү хурж ирсэн байгаа. Тэгээд ер нь айгүй хаппи байгаа. Яг тэгвэл зурга даруулсан гэдэг чинь маш том ажил гарч ирчихэж байгаа хгүй. Одоо ерсэн манаа зурагчин маш гоё дэтлээд буцаагаад бидэрт өгнө. За тэнгууд нь бид нар явах гэхээр бид нар нэг дизайнертай ирсэн байгаа. Тэгээд тэр дизайнер нь болохоор номны каврыг маш гоё нэг юм дижитал артын элементүүд оруулна гэсэн байгаа. Тэгээд та хэд Нью-Йоркер гэж сэтгүүлийг мэдэх бол Нью-Йоркер гэж сэтгүүлүүдийн одоо чинь каврууд нь дандаа гоё скетчүүд байдаг хгүй. Тэгсэн мэт айгүй тийм гүн утгатай. Би чи энэ номыг бичих гэж 5 жил болсон. Би саяхан бичиж дууссан гэсэн үйл явдал нь бол бүр аль дээр дуусах байхгүй. Тэгээд номны үйл явдал нь бол ер нь миний нэг 12 дугаар ангиас эхлүүлээд 4 дугаар курсээ төгсөөд амжилттай ингээд ажлын байран дээр гарсан яг тэр амьдралын л хугацааг ингээд маш гоё түүх намтраар хуваалцаж байгаа. Яг тэгвэл тэр үед л яг би өөрийгөө бүр ингээд яг ит оргил нээжсэн оргил үе маань учраас тэр үе дуусж байгаа. Гэхдээ би саяхан бичиж дууссан байхгүй юу? Тэгэхээр юу гэд нэг ихээр яг тухайн үед би чинь одоо тий оюутан байлаа тий өсвөр насны хүүхдээс ингээ оюутан боллоо. Яг нөгөө young adult гэдэг шүү дээ тий. Яг том хүн болох гээд ингээ явжсэн болохоор яг тийм насны хүмүүс бүр ингээ хамгийн гоё ингээ ойлгож хүрэх учраас номынхон coverыг айгуу гоё тийм дижитал арт бас жоохон оруулаад гоё playful тий тийм гоё sketch тэг ч юм уу жоохон зураг моргийн ингээд зурцсан юм шиг тийм элемент оруулаад гоё тийм жоохон гоё хөвчлөлтэй элемент нэмээ гоё бүтээлч бас элемент нэмээ гэж ярьсан байгаа. Бүтэнсээ өдөр дизайнертайгаа уулзсан. Дизайнертайгаа гоё кофе унгаа. Ерөнхийдөө өөрийнх нь бас хийсэн ажлуудыг харж агаад би бас гоё жоохон номоо тайлбарлаж өгөөд гоё санаа манаагаа ярилцаж агаад нэг юм бас нэг өөрийгөө олж байгаа, өөрийгөө эдгэрж байгаа, өөрийгөө олоод нэг юм дотроос нь ингээд цэцэг гургаж гарч ирж байгаа. Тийм гутаа
зүрх нь бас ингээд жоохон итгэрч байгаа ч юм уу. Нэг тиймэрд элементүүд зүгээр ярилцсан манахаа. Дизайн гэдэг чинь айгүй хэцүү шүү дээ. Ингээд зөндөө ярилцдаг хэрнээ. Яг тэр хүн бас ингээд өөрөө зураад ингээд ирэхээр шал өөр юм бодох ч юм уу те. Чатгаараа нэг дундын төсөөлөлтөд болсон. Тэгээ явсан байгаа. Тэгээд энэ 7 хоног бол өөртөө бүгд бүр ингээд эцлэгдэх 7 хоног байгаа. Яг энэ номон дээр бол маргааш бид нар хөвлийн компанид явчих өрөлтөнд тушааж өгнө. Нилийн шаху хуваартай явж гин. Тэгээд номын байраас өмнө гаргаж чадвал бүр that's great. Тэгтээ гаргаж чадахгүй бол зүгээрээ ингээд өөрсдийнхөө цаг хугацаагаар бид нар ингээд чатгаараа явж гин. Тэгээд дараа дараагийн номын байрууд гэж байгаа штэ тийм ээ. Тэгвч гисэн бид нар зөндөө хичээч номонохоо. Зурагчнаас яг топ 5 зураг ирсэн байгаа. Топ 5 зурга эдиттэйг авсан байгаа. Тэгээд хэдүүлээ хамт тэрийг нь харцгаа. Би төрүүлээ харцсан байгаа уучлаарай гайс. Тэр үед яг ингэ сэтгэлээ хилэнгээ бичиг гэхээр л би мартчихад ах юм. Тэгээд тухайн үед бүр ингэ л амар догтлол өөрө төрүүлж харчаал. Аа бөөр реакшн болж болцсноо сүулт нь. Хүүе влог хийх хэсэн мэн гээд. За хамгийн ихний зураг бол энэ заяо. Энэ нөгөө нэг амар гоё. Хели Бибер ангил гэдэг ааш тээ. Хели Бибер Кендл энтри Форбсийн ангил ахгүй юу? Тэгтээ яг энэ ангилын ингэ хажуу харьцуулбал бүр яг заяо. Тэд нар чинь тэгээ супер модельуд болохоор тэгээд бас арай л фичер мичр амар гоё харагдаж байгаа хгүй. Тэгээд ёо та нар хардаа энэ дитейлийн бүр миний ирүү мэр яг яах гээд байгаа юм бэ те. Миний ирүү хардаа хөөрхөн хэлбэртэй, ер нь дайчуу хэлбэртэй нэг юм шүү байна. Тэгтээ бүр ингээд гүлчилгээ бүр ингээд нэг уютгүүлээ. Ингээд хөрөөд айц юм шиг хэрэгтэй болсон байгаа хгүй амар гоё. Бүр ингээд wow so HD те. Энэ 5 файлыг би татах гэж баг 15 минут болсон гэж боддоо та нар. 10 энэ 5хан зургийг татах гэж 15 минут болсон заяо. За хоёр дахь зураг нь болохоор энэ ан. Йоо яг энэ эрүүл надаа бүр амар таалагдах байхгүй. Бүр эрүүн бүр ингээд үнсээ тайчмаар эрүүтэй болгоцсон байгаа гэсэн. Анх таадтай бүх зургийг үзүүлж чадна. Надад бол бүр ингээд алийн сонгох таагүй хэцээс байхгүй. Сүүл рүү ингээд хараад л тусам жоохон энэ таалагдчих ирээд байгаа. Энэ болохоор ер нь хамгийн их хүмүүсийн нэг юм сонголтоор гарч ирсэн юм уу? Би чинь хүн болноос ер нь асууж байгаа л та зургнуудаа ингээд ажлынхаасаа гэр бүлийнхаасаа тэгвэл хүн болгон айгүй өөр юм сонгох юм билээ. А гэхдээ энэ зураг болохоор ер нь хамгийн их нэг тийм түгээмэл дунд нь сонгогдсон гэх юм уу? Хүн болгон нэг юм 3 4 өөр юм ярьж байгаа мөртлөө дунд нь энэ зураг яваадсэн гэж ойлгож байна. За тэгээд нөгөө close up. Ёо энэ гэхдээ бүр амар гойлсан байгаа. Бүр энийг би нөгөө анх яг зүгээр л шотыг харахад бол за яг бас бэж болох ингээд. Яг ингээд edit дуусаад ингээд гэрэл мэрлэн өнгө мөнгө нь ингээд тавигдаад ирсэн чинь нэг хүн нэг өөр өөрийнхөө зарим зургийг нэг жаслаа тамир санагдчихсэн шүү дээ. Зурга авалтанд амар тийм ордгоо ордог зурагч нь мань ихэнхдээ дандаа нөгөө wistүүдийн хатна ахал гэдэг. Тэгэл очиол энэ яралтай хэрэгцээтэй зурга дарааш түүнээс юм creative shoot-ууд юу нэг айгу ховор хийдэг байхгүй юу? Энэ зургийг бүр ингээд жаслаа тавьчмаар санагдсан. Энэ бол супер nice. За тэгээд нөгөө миний нэг чөлөөт зураг мань иймэрд болсон. Тэгээ энийг гоё утгагүй постлно гэж бодож байгаа. Топ 5-аас танарт аль нь илүү таалагдж байна? Комментс дүүлдэгэрээ 1 уу, 2 уу, 3 уу, 4 уу тэг юм 4 зураг ааш тэ. Дизайнертай танилцаад уулзсан байгаа. Тэгээ тэр дизайнер маань болохоор дижитал артист. Тэг айгу гоё дижитал арт хийдэм билээ. Манай номныг coverage sketch-тэй им playful гоё элемент оруулж өгөхөд би таарай тайлбарчилжсэн шүү дээ. Яг тэрийгэ хийж байгаа. Айгуу шахуу зурж байгаа. Ер нь бол 2-3 хоногийн дотор гал гарах шаардлагатай. Одоо яаж ийтл номын баярт дөгчөөд байна манайха бүр. Би тэр ер нь чатлаад байгаа хгүй одоо. Ингүүл яаж ийм гэлж манай дизайнераас айгуу хөөрхөн босныг сургуулийг гуглдсан бэлээ. Тэг гуглдэд нэг юм ягаан цэцэг олсон байгаа хгүй юу? Сакура шиг заяо. Тим ягаан цэцэг. Ийм ягаан цэцэг зурж оруулал ямар вэ гэх cover дэрн. Би өөрөө ч тэр ягаан цэцгийг мартцсан заяо. Яг тийм ягаан цэцэг бэдэг байхгүй бүр ингээд яг юм хавар ягаан цэцэг амар гой гард өгс сөөнэс новыг Бостонд ахын дагддаг гэсэн хүмүүс бол мэдчихээ би стори дээрээ бахан гудамжаар алхах чад цэцэг мцэг навч айгүй стори дээр гэсэн тохойд тэгээ нүрэ бутулж байгаа болохоор та идрүү харж ярьж чадахгүй нь ойлгоорой нэг юм подкаст шиг сонсчихгүй юм тий хэвлийн компанид очиж уулзаад өөр дизайнер байхгүй нэгэн cover merchant төр дизайн хийж байгаа хүм дизайнер нөгөөх нь болохоор яг юм дизайнер буюу тоторох ингээд номын өрлөлтийг тавьдаг дизайнер тэгээ би бас та хэдтэй нөгөө номны процесс юм гоо нээлттэй ярьж байгаа нь миний хувьд нөгөө анхны ном учраас бүх зүйл маш шинэлэг тий би бас ном хийж байхад номны талаар ингээд аяллаа хуваалцаж байгаа яаж хэвлүүлдэг яадаг гэдэг тэр болго ярьдаг хүмүүс айгүй ховор идэм билээ ер нь тийм контент бараг байхгүй тийм учраас миний одоо сонсогчдаа агчид дунд бас ингээд ном хийх гээд ч юм уу тий анхны номоо гарах гэ ингээд явж байгаа бол hope this helps тий ингээд жоохон ч гэсэн тусалж байгаа гэж бодож байна. За тэгээд яг тэр өрөлтийн хийдэг дизайнер гэж байд юм байна. За тэгээд яваад очлоо. Очсон чинь ээ бурхан минь. Миний амьдралдаа бүр ингээд шийдэх хэвээр хамгийн хэцүү асуултуудыг өчтөр асуусан. Дизайнер нь амар юм им poker face-тэй. Ямар фонтоор бичих гэж би бүр what font гэж юм бодсон төлөө юу лээ? Font
фонт FONT юу лээ? Фонт ямар фонт лээ? Том ямар фонттэй гэдгийг бүр ингээд тарих маслаад заа юу guys. Тэгсэн чинь ном чинь янз бүрийн фонттэй байсан байна. Уншиж байхдаа ингээд фонт нэг ингээд анзаараад оо энэний фонт нэм байна мэн гэж нэг боддгоо. Тэгэхгүй би л боджоогүй таид бодчихсон нь амар өрөлтгийг ингээд амар хурдан барь ихөөгөө өгчүүл яон гэж бодсон чинь guys фонт хайх гэж баг 30-40 минут болсон зэрэг яг фонта сонгох гэж ер нь ихэнх номнууд тийм робото гэдэг фонтоор явд юм бэлээ. Робот нь болохоор уншихад айгүй easy эвтийн ойлгомжтой. Зүгээр нэг энгийн хэвлэгдсэн монгол номнууд бол одоо Arial ч юм уу Times New Roman амар basic фонтод ашигладаг юм бэлээ. Би болохоор яг миний inspiration авсан ном болохоор манай захирлын бичсэн ном ихгүй Америкт дэх захирлын Good People гэдэг ном. Тэрний фонт нь is okay. Тэгтээ нэг юм үлгэр уншиж байгаа юм шиг нэг юм хүний түүх уншиж байгаа ч миний намтар учраас зүгээр л нэг юм Arial ч юм уу тим фонт ашиглажмаар байгаа байхгүй яг юм гоё мэдрэмж өгөхөр. Тэгээд бид нар фонтоо сонгох гэж мэлээ удсан байгаа. Тэгээд одоо яг тэр фонт нэрээ тогтоогүй болохоорс таидэд яг тим гэд хэлчмэргүй. Яг ном гарсны дараа бас бүр гоё юу блог гарнах. Тэгэхээр хуваалцъя. Яригдсан фонтууд нь Meriwether, Ubuntu, Laura, Times New Roman, Calibri, Calibri Sans, Arial. Тэгээ фонтоо сонгох гэж мэлээ удаж удаж байгаа. Сөүлдээ сонгоод ямар азар манай мөнгөч цуг байсан юм бэ? Мөнгөч цуг байсан тултай манай үйл ажиллагаа харуулсан миний жирэхгүй академи хамт байсан тултай нэг юм давхар нүдтэй төгхгүй тэр хэвлэлийн дизайнер бол бүр яг энэ үү биш үү? За энэ үү? Аа биш үү? Яг ингэ намайг амар сонсгоо тэр нь бас нэг бодлын гоётон юм шиг өөрийнхөө бодлыг тулахгүй. Нөгөө талаараа над шиг юм туршлахгүй үнд амар туршлахтай нэг юм энийг сонгоо гэдэг ингээд чигтчих хүн яар хэрэгтэйсэн л та. Яг өрлөлтөн дээр бол аюу нарийн юм яригдсан юм билээ. Жишээ нь одоо ингээд номын ингээд бичиг явж байгаа шүү дээ. Яг тамийн дээр нь юу бичих үү? Тэгээ дугаараа хаана тавих уу? Номын хуудсны дугаараа хаана тавих уу ч гэдэг юм уу? Бүлэг яаж эхлэх үү? Бүлэг эхэлж байхад ихний өгүүлбэр ихний үсэг ямар фонт байх уу ч гэдэг юм уу? Eyeliner moment. Яг өрөлт гэдэгтээ айгүй гоё цаг хугацаа гаргахгүй санагцсан. 3-4 цаг ер нь сайхан тухтай суун гэж очижул амар юм биш шүү. Би болохоор мэдхгүй өрөлт гэхээр нэг айчаал их хуваа өгөл өрүүлэл явчихдээ мах гэж утсан чинь. No. Хүний намтар гэдгээр бас гоё юм нэх гоё үлгэр шиг түүх шиг байлгах утгаараа жоохон тийм ганган фонт сонгосон гэж би бодож байгаа. Гэхдээ мэдээж уншихад бол хэцүү болохгүйгээр жоохон нэг юм мэдрэмж өгдгөн гоё мэдрэмж өгөхөөр тийм фонт одоохондоо сонгоцсон байгаа. Not final тэгээд харъя гэж бодож байна өрөлтөө. Өнөөдөр баг ажиллаад маргааш гарнах редактортаа дахиж нэг гүйлгэж уншуулад тэгээд бид өөрсдөө ч гэсэн уншаад тэгээд л хевлээд л болох гэдэг юм да. Хүүхдээ нэг 5 жил тээж агаад төрүүлэх мэдрэмжл авахгүй тав санагдаад бахи. Энэ нэг охноо 9 сар тээчээд яг төрүүлэх хүчит бараг сүүлийн сар бол бүр ингээ хурдан хар хаймсан гэж амир бодол төрөж захгүй ингээд яг ингээ ийм том гидстэй зөө. Ийм том гидстэй. Яг ямар бүр ингээ царайг нь харчих юмсан ингээд хурдан ингээд энэ дотор байгаа яг ямар харагдаад байгаа юм бол харчих юмсан ингээд яг л тэрэн шиг байна за энэ ном guys. Ийм нэг бодит ингээд нэг гар дээр барай харчих юмсан их ямар харагдах юм болоо гэд. Өнөөдөр болохоор би одоо яваад ихний 2 цаг хичээл орно. Тэгээд би чинь академ дээр хичээлээ ордог байгаа, эсэний хичээл ордог, хүүхдүүдтэйгээ каунслинг хийдэг. Ер нь академд нэлээд инволвд байдаг. Тэгээд өнөөдөр ч зөвлөө 2 пар хичээлтэй байна. Тэгээд би 2 ангид хичээл орно. One of my happiest moments of the week. Хичээл орох амар гоё. Би бол хүүхдүүдтэйгээ бүр ингээд хэвээр өнөөдөр миний сүүлийн өдөр юм шиг л зөвлөгөө өгч ярьдаг тэхүү. За hi guys. За манай нөхөр ер нь аль ингээд guys та нар ингээд нэг харж байгаагүй шүү дээ тий би бас нэг vlogд ингээд оруулаад явдгүү. Гэхдээ миний бүр ингээд хамгийн том дэмжигч байдаг шүү. Тэ мэ. Гэхдээ манай нөхөр амир ичимхий ахгүй юу? Сууж байгаа. Гэхдээ нэр миний хамгийн том дэмжигч шүү манайхаа. Тим vlog хий, им vlog хий гэл бүгднгийн тгий тгий гэл чиг гой гэрлээ ингээл эдитэнг гэл ер нь бол контент тал дээр guys бүр хамгийн гой фидбэкуудыг өгдөг. Яг би ингээл бичлэгээ тавьж штэ YouTube бай тийм гот ингээд хамгийн дөрөнд нөгөө өрөөнд ингээд үдцсэн сууж яддаг заяо. Тэдэг те цагаа. Камерных нь арт бүр яг бэж идэг хүн нэхгүй зүгээр ч нэг юм бэж идэг биш бүр яг ингээ камерны арт ингээ найруулад ингээд явж идэг хүн нь тэгээ сүлд дээр нэрэ дрон авсан сэтгэл ямар гойна үлдвэртэй машин шиг юм биш гэтээ одоо ингээ бичлэн дээр ингээ нэг юм ганц хоёр үгээр хариулал тэ амьдрал дээр яг үүндээ би юу ч ярихгүй цогооч бүр ингээ цогсоо зайгүй ярьдаг хүн байхгүй юу тэгсэн чи тэгээ би бүр ингээ аха гэтэдэг хүн бага шүү. Яг одоо болохоор бит хоёр ингээд төгчөрцөн явж байна манайхаа Улаанбаатар хот одоо ингээд 9 сар болох гээд одоо нөх хичээл өр сургууль хичээл сургууль нэрээ орцсон байлээ зарим сургуулиуд энэ 7 хоногоос ороод эхэлсэн. Би одоо болохоор Централ таврын Алфи гэдэг шинэ ресторан руу орж үзэх гээд явж байна. Гэтэ бит хоёр биш ээ.
битүүрийн дейт биш. Битүүр тус тусдаа дейтэнд явах чинь. Би болохоор Мишель гэд нэг амар хөөрхөн дүүтэйгээ болцгоод явж гээд Браун сурдаг. Тэм нь ариун яктэм тус ажилдаг. Уулзаагүй аяг утцсан байх болохоор Мишельиг ирцэн байгаа дээр гоё уулзгаа явж гээд цагаачи хэмтэй уулзах жаалаа. Шар Чимба. Чимбаас ирцэн байгаа. Бодохгүй юм шиг бас. За ингээд битүүр ингээд өөр өөр найзуудтайгаа ингээд явж гээд намайг ихлээд буулгачаад тэгээ цагаа цаашаа явна. Тэгээд энэ Алфи гэдэг ресторан шинээр нэгдсэн гэсэн. Чи орж үзээг байгаа те. Тэжгүй. Хоолууд нь аяг гоё. Гой хоол идээд гоё юм яриад суух бас гоё шүү те. Ингээд удаан уулзаагүй үнтэйгээ хоол гэдэг юм аяг гоё. Хоолоор бид нэг ингээд everybody comes together. Хоол ер нь ингээд бүхнийг нэгтгдэг. Тэг манай хатам аавын хэлжсэн нэг аяг гоё үг өгтий. Хүн төрөлхтөн ер нь гоё хоол идэх гэж амьдрдаг гэж анх хэлчихсэхгүй юу. Бид нэг л айлж майлалт юм гот манай аав амар гоё юм хоолыг бүр яг юм кафетэ иддэг бүр ингээд ямар гоё юм бэ гэл те. Тэгэл аав яг идчихэж байгаа л хүн төрөлхтөн ер нь маш гоё хоол идэх гэж л амьдрдаг байхгүй юу гэсч би бүр ингээд тэр үед яг шок болчихсон шүү дээ. Нэрээ тийм ч юм уу? Ер нь яах гэж бид нэг ажиллаатаа ер нь яах гэж ингэж амар хөдөлмөлтөө. Нэрээ л бас гоё хоол ид. Ер нь эцсийн түндээ хүн өлсөд амьдрч чадахгүй. Тэгэхээр гоё хоол ид гэж л амьдртив болов. Alright. За ирчлээ манайхаа. Тэгээ айгүй хурдан өрөөд ирлээ. Би тоор бараг 7:30 гэж гарсан байхгүй юу? 7:59 болж байна. Би бүр яг 1 минут юм ирсэн байна. 30 минутын дотор хүрээд ирлээ шүү дээ. Айгүй гоё. Төвчсөн хөртлөө ингэ урсаар хагаад мишэл тавсан бас хөөрхөн бэлгээ харуулъя гэж бодож जैन. Тэгээд удаан уулзаагүй хүнтэйгээ уулзахаар ингэ амар гоё илүү өгмөр санагдав. Тэгээд ийм хөөрхөн бэлэг авсан байгаа. Тэгээд энэ баритогийн ууцтай тэгтээ яг дотор нь өөр юм байгаа шүү. Хамгийн түрүүнд амар гоё диптикийн юм гоё лаа авсан байгаа. Тэнь болохоор бейзл гэдэг үнэр нь. Тэгээд үнэртэд үзэхэд амар гоё юм. Зөөлхөн, зүгээр юм гоё. Англиун, зөөлөн тим өрөөг айгуу гоё үнэртүүлэхэр юм лээ. Би болохоор диптикийн лаа ашиглаж үзэж байгаагүй. Тэгээд яг анхудаа диптикийн лаа авч үзэж ин тэгж ахтаа хөрхөндүүдэд бэлгэлж гээд маа Мишель нөгөө Браун их сургуулийн оюутан учраас очиод бас нөгөө оюутныхаа доорманд ингээ гоё лаага асааж асаанга хичээлээ ивэл гоё юм уу гэдэг юм л аавч. Тэгээ би бас ямар нөгөө өнөрн дуртайг нь мэдхгүй учраас амар тийм сонн содон өнөр сонгоогүй аль болох нэг гоё зөөлөн хүн болгонд гоё тохирохоор өнөр сонгосон. За дараагийн юм болохоор энэ Tambourines гээд энэ сүүлийн үед айгу одолж байгаа гинүү зарж байгаа үнэлт гэсэн л тийм солонгос брэнд юм билэ. Гэтэ нэг амар span брэнд шиг нэртэй гас Tambourines гээд Berga Sandal гэдэг үнэртэй тэгээ лацтай болохоор онгойлчлахгүй. Гэтэ энэ бүр амар өлдөөтэй мэлээ. Stick perfume бэлээ. Нууруулын бодох шиг юм гаргаж ирээд юм тосон perfume. Бүр юм савангаас жижиг. Энд чи хайрцанс гарч ирээ бүр жижиг юм болчихно. Гэтэ таглаа нь амар савлгаан нэг амар өлдөөтэйсэн. Цүгэндээ аваад явж ахт нөгөө нэг өдөр ч юм уу ингээл гадуур явж байгаа л нэг шинэ хүнтэй уулзах ч юм уу эсвэл нэг өөр уулзалтанд ороход нэг хальт нэг гой сэргийгээд нэг орчмор идэж тээ. Тэгүн гот яг юм том юм өнөртэй бастай үед бол хэцүү байдаг. Тэгэхээр цүгэндээ юм хөрхөн гой stick perfume аваад явуул гой юм өгдөө. Энийг авсан байгаа. Тэгээ бас оюутан хүүхд юм чинь хөрхөн жижигхэн юм цүгэндээ аваад явуул. Хөрх юм өгч удаад авсан байгаа. 10 мл-тэй. Тэсэн мөртлөө амар томдуу гэх юм уу. Тэгээ тосон болохоор яг удаан хэрэглэгдэн авч удсан. Тэг өнөрийн хувьд бас дахиад нэлен тим гой. Зөөлөн нэг юм гой цэвэрхэн өнөр сонгосон байгаа. Би ер нь бэлгэн дандаа юм маск хийх дуртай. Над шиг ингэж маск ингэж хачирлаж хийдэг хүн байна уу? Яг үндсэн бэлэг авчаад хажуугаар нь би ингэж жоохон хачир нэмэх дуртай байхгүй. За эхний маск нь болохоор зүгээр л юм гой шит маск юм бэлээ. Дараагийнх нь болохоор nourishing magnet шит маск гэд Royal Jelly and Honey Extract гэд энэ амар гой зург нь амар гой харагдсан байна юм. Ямар гой зөөлөн нэг юм шит маск дотроо яан зүрийн төрөл идэв шүү дээ тийм манайхаа скин кэр хийдэг хүмүүс мэдж байгаах бас нэг тийм маск тавьдгүй хүмүүс нь бас нурхулж хэлэхэд шит маск гэхээр л бүгдээрээ л нэг юм даун байдгүй юм бэлээ дотроо ингээ яан зүрийн юм текстюртэй даун зарим нь ингээд бүр яг нүүрлүү шингээд ингээ баг болчдөг зарим нь болохоор бүр яг юм цааснараа бүлддэг тийм салфитгнараа зарим нь болохоор бүр яг юм цэлцэг нүүр шиг юм байдаг ч гэдэм юм яан зүр гэдэг би ингээд яг нэг тайттай энэ лого дуусгаад нэг 5 минут хоцроод орох гэж юм тэгээд айгу ах So we have a gift from Edinburgh. So let's do unboxing. Diptyki, imgoy candle. Be gay urundachad nutsar asan.
Америкийн их сургуулиудад dorm дотор нь хэрвээ сургуулийн дотор байранд амьдардаг бол лама асааж болтгоо байхгүй юу? Тэгээ бүр ингэ ус боцлогч ингэ асааж болтгоо. Гэтэ тэгэл нууцсан араа асааж усаагаал явдаг. Яг шалгалагийн хилдэг байхгүй юу? Хүний өрөөнд ингэ зөвшөөрлөг орж болохгүй болохоор тэр нь шууд орон дор хамаг юм ач ихэд. Cosrxy face mask. Whoa. So fancy. Oh my god, it's so nice. Smells like fresh oceanside and forest combined. Өдөрийн цахилсан ихний хоол ирлээ. Тэгээ pan fried scallops цахилсан. Seafood яг оо тийм амар lover бол биш. Тэгтээ идэх юм бол scallop бол амар дуртай байхгүй. Би ер нь тийм цэлцгэнсэн texture-тэй дуртай байхгүй. Eggplant, буцлагсан zucchini ч юм уу. Энэ scallop болохоор яг тийм цэлцгэнсэн амттай seafood байхгүй юу? Оо амгаа. Бүр ингэ шууд бутарсан. Тэгээ жоохон нэг юм төлөгцсөн гэх юм уу да нэг юм шаргасан амт нь байгаа. Тэгээ соус нь помидор. За би seafood нэг идэдгүү. Идэдгүү ч гэж идэж үзээгүй. Одоо үзэх гэж байна. Shrimp-тэй chips эдэн штэ. Тэр шиг хамтагдчихээн. Бүр яг помидор нь бүр дэл тесэрч штэ. Scallop нь 10-6. Помидор нь 10-10. За тэгэхээр манайхан scallop-ийн бий л идэж тарах юм шиг байна. Амар том байдаг байхгүй юу? Scallop нь барин нэг юм эрхийн урвуу шиг том байдаг байхгүй юу? Бүр юм size нь. Baby scallop юм болов нэлээд жижиг юм байна. За hi guys, шинэ өдөр юм vlog тавтай морил. Яг одоо би бүр амар ядарсан байна. Яагаад гэвэл бараг 3 хоног ингээд нойргүй уншлах дээр ажиллаж байна. Редактороос авсан ч гэсэн, өрөлтөнд өгсөн ч гэсэн дахиад ингээд уншаад зөндөө их алдаа болт юм байна. Монгол хэлний дүрм хайх өөрчлөгдсөн юм байна. Миний одоо 10 жилдээ сурсан монгол хэлний ингээд үг үсэг өөрчлөгдсөн. Тэгээ яагаад ингэж монгол хэлний үсгнүүдтэй ингэж өөрчлөлт өгд юм бол хэвэх цо тэг би бүр ингэж бичдэггүй штэ гэл шалхангууд бичдэг болцсон байна. Тэг миний үеийнхэн ч юм уу надаас дээш үеийнхэн уншсан бол миний номыг бүр ингэж айгу алдаатай бичсэн байна гэж харахаар байгаа хгүй. Тэгсэн мөртлөө одоо редактортой ч юм өөрлөлт хийж байгаа хүмүүстэй илэнгууд үгүй одоо ингэж бичдэг болцсон гэд. Тэр намайг ер нь яг энэ эдитинг процессд айгу стрессдүүлж байна. Тэг айгу ив хавгу харагдаад идэм байна өгнүүд нь ингэж одоо жишээ нь тэгж гэдэг үг чинь TEGEJ байсан ч одоо TEGEJ болчих шавж шиг what гэдэг ингээд дөрөнгө гүйвүүлэгч мүйвүүлэгч араас нь шууд бичдэг болчих. Ер нь ихшгэ бүр ингээд авах хоббит болчихжээ манай монгол хэл уран зохиолынхан. Хевлэлтийн компанины гоё юм нь яг ингээд их бэлэн болох үед ингээд цаасан дээр хевлэж өгдөг. Тэрнээс өмнө л дандаа компьютер дээр дэлгэцэн дээр харж байгаа л гинц яг ингээд бэлэн болох үед ингээд хевлэл өгч байхгүй. Тэр үед ингээд аягүй гоё мэдрэмж төрдөг. Ийм зузаан ном болохоор энэ хартаа манайхан. Одоо энэ Мишель Обамагийн номыг хартаа. Миний орно. Арай нэмгэн тэтг бүр бараг л ойролцоо зузаантай 320-30 нүүр болж байгаа хгүй юу. Нэг уншлаг бол айгүй урт хугацаа авдаг. 50-60 хуудсыг бол хүн ингэдэг уншиж штэ тий. Эсвэл нэг 100-150 хуудсыг бол уншиж чинь яг 320. Би өөрөө бас ямар их юм яриа угаас арахгүй л тий 5 жилийн хугацаа. Толгойд орчихсон түүх болох нь л битсэн. Юу надад чухал бүхэл түүхээ битсэн. Аль нэг нь ингэдэг харамлаад авч үлдээгүй бүр ингэ бүгдийг битсэн баггүй юу. Тэгсэн чинь юу нь бол нилэн тийм түүхэр баялаг ном болж байгаа. Эдит хийж авахтаа бол жоохон. Йоо ямар их юм битсэн гэж бодож гээ. Дараагийн юм нь юу гэхээр номны cover бэлэн болсон байна. Хэдүүлэл зөндөө олон зурган дээр эргэлцээд байгаа шүү дээ. Тэгсэн чинь ер нь бол нэг зурга сонгосон. Тэгээ тэр зураг нь аль зураг вэ? Гэхдээ cover одоо ингэ харуулчих юм уу? Та хэд хармаар байна уу? Юу гэж бодож байна? Cover маань ер нь бол дизайнертай мэдээж ажилласан. Тэгээд зурагч нь маань төмөр автор байсан. Тэгээ одоо cover дизайнер дээр ганган мөрөө ажиллаж байгаа. Тэгээд ер нь бол 2-3 өдөр баг бид бүтэн сууж ажиллаад. Ер нь энэ хүмүүс чинь ингэ дизайнер хүмүүс чинь ингэ л тэг өөрийнхөө хурдаар амар гоон гот нь ороод ингэ л нэг cover гарах гэж 20 хоног гэж байгаа хгүй юу? Тэгсэн чинь яг бид нар хитрхэд толгоцсон болохоор хажуутай авчир суулгаж хагаад за одоо зур за үгүй наачимш наад хайрлаг инг гэд бүр яг мөлөө яг тэр нэг юм бид нар бол ингээм хамтарч ажилласан за тэгээд кавер таадтай харуулъя мэдээч яг хөвлөгдөж гараагүй байгаа зэрэг бид нар яг өөрсдийнхөө дизайныг баталчаад А4 дээр хөвлөж харуулсан за би олон юм ярихгүй шууд харуулъя таа ямар юм манаха энэ зургаа сонгосон байгаа тэгээд босныг сургууль суралцсан түүх гэд доор нь болохоор өөрийгөө олж хайрлаж бүтээсэн нь гэдэг дид гарчигтай тэгээд доор нэг оюун тэг харин зай гэд энэ дэр сайн харагдаж байна ээ гэхдээ ер нь бол ингээд бодит зурагнаас арай илүү жоохон скетч оруулах гэж би ярьжсэн шүү дээ улаан яг нүмергийн жоохон гоё ингээд будгийн гуашаар бүтцсэн юм шиг те ус мөсний бас жоохон ингээд куклтын кино шиг болгож молгоод нэг жоохон тийм элемент оруулсан тэг ард нь бас жоохон ингээд брашаар гоё фактура оруулаад ер нь бол ийм зураг сонгосон байгаа за тэгээд яг ингээд хэвлэх
гараад ирсэн чинь манай ажлынхаа вау ямар гоё манай нэг өнтөр гоёс би ингээ харчаад ингээ жоо шок нь нэр ингээ гараад ирж байгаа. Бидний зүгээр А4-ийн хуваарцсан нэр ийм байна. Хату хавцтай байна. За артл нь ямар ах вэ гэхээр ийм байна. За энэ сайн харагч нь үгүй юу? Энэ болохоор ингээ манай дизайнер зурсан байгаа. Ер нь би дараа нь номныхоо танилцуулган дээр бүр яг энэ зураг мургийн гоё тайлбарлая заа юу. Тэгэхгүй одоо бүр арай л илүү спойлердах гээд байх шиг байна. Cover батлагдчихсан. Яг одоо бүх хуудсуудаа ингээ уншаад янзлаа дууссан. Хевлин компани руу явлаа. Хевлин компанид өнөөдөр үргэлж хийж байгаа юм дээр дахиж бүгдийн засаад тэгээд ер нь бол нэгт өдөр гэхэд хевлэлтэнд л өгөх гээд байна да манайхаа. Яг бүр өмнө ингээл амар олон шүн мөн пул н ол найтер амар хийдэг гэсэн баггүй юу? Ол найтер гэдэг ч одоо ингээл унтахгүй шүнжэнгөө хичээлээ их ч юм унтахгүй ингээл шүнжэнгөө юм хөм хийдэг байсан. Тэгэл өглөө нь маргааш өглөө нь зүгээр яваал гайгүй л идэв байсан. Хатаа тэгсэн чинь нэг өдөр нэг юм шүний 2 3 муур хүртэл яг нэг юм хараа суучих юм бол бүр маргааш нь бүр яг ингээд арай бишээ. Энэ яг юунийхүү насныхүү мэддэг хүмүүс нь дор коммент сэтгэлтэйгээр. Энэ 7 хоног хурдан хөвлөлтөндө өгчөөд дараа 7 хоног фүүх гэд амсхий гэж бодсон чи үгүй мэлээ. Дараа 7 хоног VIP event, номын нээлт, олон нийтийн нээлт. За тэгээл гоо номын баяр гэж төлөвлөх ажил үзэндөө байна, маркетинг гэж.